Сан бацгаана улсын ерхий прокурорын газрын олон нийтэд харилцаалтнаас 7 хоног бүр олон нийтэд зориулж хууль эрх зүйн мэдээлэл хүргэдэг. За энэ удаагийн подкастаараа бид Баян Зүрх дүүргийн прокурорын газрын хяналтын прокурор Ганч Эмэгтэй төрнийтэд авчирсан хохирлыг эрүүгийн хэрэгт хамтдагхан шийдвэрлэхийн ажиллагааны талаар ярилцболно. За өдрийн мэнд хүргэе. Өдрийн мэнд хүргэе. За хоёулаа төрнийтэд учирсан хохирлын талаар ярина. Гэхдээ яг энэ дотроо эрүүл мэндийн даатгалын санд учирсан хохирлын асуудлыг чуулчлан ярьж үзэх байгаа шүү дээ, тийм ээ. Тэгэхээр төр нийтийн ашиг сонирхолд учирсан хохирлыг эрүүгийн хэрэгтэй хамтдагхан шийдвэрлэнэ гэдэг энэ ойлголтын талаар манай үзэг сонсогчдод илүү төлөв мэдээлэл өгөхгүй юу? За, прокурорын тухай хуульд зааснаар прокурор төрийн болон төр нийтийн ашиг сонирхол зөрчигдсөн гэж үзэх юм бол төрийн байгууллагын хүсэлтээр эсвэл өөрийн санаачлагаар захиргааны болон иргэний хэрэг шүүхээр хян шийдвэрлэх ажиллагаанд оролцдог хуулийн зохицуулалт байгаа. За энэ зохицуулалтын хүрээнд бол прокуророос эрүүгийн хэрэгт төр нийтийн ашиг сонирхолд учирсан хохирлыг эрүүгийн хэргийн хамтаар энэ шийдвэрлэх ажиллагаа бол сүүлийн жилүүдэд эрчимдсэн байгаа, тоо бол нэмэгдсэн байгаа. За энэ хүрээнд төр нийтийн ашиг сонирхол зөрчигдсөн гэдэг энэ агуулгын хүрээнд бол тодорхой төрлийн хэрэгүүд бол хамаардаг байгаа. За тухайн гэмтэргийн цаана дахиад төр болон нийтийн ашиг сонирхолд хохирол учирж байгаа энэ асуудал орхигдож үлддэг учраас прокурорын зүгээс энэ ашиг сонирхлыг хамгаалах зайлшгүй шаардлагатай үндсэн чиглэлд хамаарна гэдэг энэ агуулгын хүрээнд бол тухайн хэрэгүүдэд бол оролцдог байгаа. За прокурор нэг бүрийн хянаж байгаа хэрэг буюу өнөөдрийн байдлаар дийлэнх тохиолдолд үйлдэгддэг хүний эрүүл мэндийн эсрэг гэмтэргүүд байна те. Хүний амнаас хохирсан хэрэг, за магадгүй хүчинтэг гэмтэрэг ч юм уу те. Эдгээр гэмт хэрэгүүдэд нийтлэг дүүргийн прокуроруудад үйлдэгдээд байгаа тодорхой хэрэгүүд дээр бол прокурор эрүүгийн хэргийн хамтаар тухайн хэргийн улмаас эрүүл мэндийн даатгалын санд учраад байгаа хохирлыг бол гаргуулах ажиллагааг мөрдөн шалгах ажиллагаанд заавар чиглэл өгөөд хяналтын ажиллагаа хэрэгжүүлээд явж байгаа. За ерөнхийдөө төр нийтийн ашиг сонирхол зөрчигдсөн гэсэн энэ хэрэг бол агуулгын хувьд бол том байгаа. За төрийн тусгай сангуудаас гаргасан зээлийн эргэн төлөлтийг төлөөгүй асуудал байна. Авилгын гэмтэргийн улмаас учирсан төр төвчсөн хохирол гэж байна. За мөн үнэлэхүүгээр ажлаас чөлөөлөгдсөн асуудал дээр шүүхээр үнэлэхүүгээр энэ хүн ажлаас чөлөөлөгдсөн байна гэж үзээд тухайн ажиллаагүй хугацааны цалин буруутай албан тушаалт, төрийн албан тушаалтнаас гаргах гэдэг энэ агуулга бас явдаг. Энэ бол өргөн хүрээний ойлголт байгаа. За өнөөдрийн сэдвийн хүрээнд яг дүүргийн прокурорын газарт хянагдаж байгаа эрүүгийн хэрэгүүд дээр буюу тэр нийтлэг үйлдэгдээд байдаг хүний эрүүл мэндийн эсрэг гэмтэрэг 11.6, 11.4 гэж ярьдаг шүү дээ. 11.1 гэр бүлэг заасан гэдэг магадгүй зүйл ангаар бол иргэдэд төдийлөн ойлгомжтой биш боловч нийтлэг холбогдоод идэх хэрэгүүд дээр хохирогчоор тогтоогдсон иргэн за бусдын альва үйлдэлийн улмаас эрүүл мэндэд нь ямар нэгэн хохирол учирсан тохиолдолд эмнэлгийн тусламж үйлчилгээ авч байгаа. За эмнэлгийн тусламж үйлчилгээ авсны нөгөө талд нь эрүүл мэндийн даатгалын сангаас тухайн иргэнд үзүүлсэн эмнэлгийн тусламж үйлчилгээний зардал гэдэг зүйл бол зайлшгүй гарч явдаг. За эрүүл мэндийн даатгалын тухай хуульд зааснаар бол тухайн зардлыг даатгуулагч болон эрүүл мэндийн даатгалын сан бол хариуцна гэсэн энэ зохицуулт байдаг. За мөн түнчлэн эрүүл мэндийн даатгалын санд учирсан тухайн эмчилүүлэгчийн эмчилгээ үйлчилгээ авсан зардлын төлбөрийг бол хуулийн байгууллага хариуцаж гин буруутай этгээдээс гаргуулна гэсэн энэ хуулийн заалтын дагуу прокурор тухайн ажиллагааг эрүүгийн хэргийн хамт ингэж мөрдөн шалгах ажиллагаа явуулж чиглүүлж байгаа ийм агуулга байгаа. Энэ процесс ажиллагааг яг тайлбарлаж өгвөл тухайн хүн магадгүй шууд эмнэлгийн үйлчилгээ авчлаа тийм магадгүй даатгалын сангаас мөнгөнд гарчлаа. Тухайн үйлчилгээг тэр доор нь авахын тулд эрүүл мэндийн даатгалын сан ажиллаад байгаа. За тэр хохирлыг л нөхөн төлөвлөх ажиллагааг яг зөв ойлгож байна тийм. Монгол улсын үндсэн хууль зааснаар Монгол улсын иргэний баталгаатай идэх үндсэн эрх байгаа шүү дээ. Тэ эрүүл мэндийн үйлчилгээ авах, тэ эрүүл мэндийг хамгаалуулах гэсэн үндсэн баталгаатай идэх энэ эрхэд бол эрхийн дагуу эрүүл мэндийн үйлчилгээг бол авж байгаа. Гэмтэргийн улмаас хохирсон, хохироогүй аль төрөлдөж. За гагцхүү гэмтэрэг зөрчлийн улмаас эрүүл мэнд нь хохирсон хүн дээр гарч байгаа тэр төрөөс гарч байгаа зардлыг гэмтэл учруулсан тухайн гин буруутай хүнээс гаргуулна л гэдэг энэ агуулга юм. Тэнд төрийн зардлаар магадгүй тэр зардлыг нөхөн төлөхгүй бол дараагийн хүнд магадгүй тэр тусламж үйлчилгээг хүрэлцээ гэдэг энэ агуулгын хүрээнд эрүүгийн хэрэгтэй хамтдаад прокурор
төрийн эрх ашигыг хамгаалаад буюу нийтийн ашиг сонирхлын үүднээс тухайн зардлыг гаргуулах ажиллагааг эрүүгийн иргэн хамтаар шийдвэрлэх энэ ажиллагаа л явагдаад байгаа гэсэн үг. Тэгэхээр тухайн гэмт хэрэг үйлдсэн хүн хоёр төрлийн зардлыг гаргаж өгөх нэ шүү дээ. Тухайн одоо хүндээ ямар хөнгөн хүнд гэмтэл өчрүүлсэн бол тэрийг нь магадгүй шүүхээр тогтоосон одоо төлбөрийг нь өгөх нь байна тийм ээ. Дээрээс нь тухайн үйлчлэгийг аваад эрүүл мэндийн даатгалын санд учирсан хохирлыг нөхөн төлөвлөнө. Энэ хоёрыг зэрэг одоо шүүхэд нэхэмжлэнэ л гэсэн үг юм байна. Ерөнхийдөө агуулгын хувьд тийм одоо Монгол улсын Монгол улсад хүчин төгөлдөр үйлчилж байгаа хуулийн зохицуулалтаар бол одоо гэмтрэг буюу зөрчлийн улмаас тухайн хувь хүнд учирсан хохирлыг одоо гэмтрэг үйлдсэн тогтоогдсон хүнээс бол гаргуулах энэ зохицуулт байгаа. За гэмтрэгийн улмаас учирсан хор уршиг гэдэг бас агуулга байдаг. За прокурорын зүгээс одоо энэ төр нийтийн ашиг сонирхолд учирсан хохирол буюу энэ эрүүл мэндийн даатгалын сангаас гарсан зардлыг тухайн хүнээс одоо гин буруутай этгээдээс төлөвлөх энэ эрүүл мэндийн даатгалын тухай хуульд заасан зохицуулт болон прокурорын тухай хуульд заасан зохицуултын дагуу л одоо прокурор энэ мөнгийг нэхэмжлээд энэ ажиллагаанд оролцоод байгаа гэсэн үг. За энэ дээр бол одоо төрийн байгууллагын хүсэлтээр оролцож болдог. За мөн прокурор өөрийн санаачлагаар оролцдог ийм зохицуулт байгаа учраас сүүлийн жилүүдэд одоо прокурор өөрийн санаачлагаар төр нийтийн ашиг сонирхолд учирсан хохирлыг нөхөн төлөвлөх ажиллагаа бол эрчимжиж байгаа. Тоо жилээс жилд бол нэмэгдэж байгаа. Тэр хэмжээгээр төрд учирсан хохирол бол нөхөн төлөгдөж байгаа гэж ойлгож байна. Тэгэхээр шүүхэр орсон шүүгдэгч одоо энэ даатгалын санд ялангуяа энэ эрүүл мэндийн даатгалын санд учирсан хохирлоо нөхөн төлөөлөггүй тохиолдолд эрүүгийн хариуцлага одоо хөнгөрөх ч юм уу хүндрэх тийм нөхцөл байдал үүсэх үү? Мөн одоо яг хэрэгт холбогдоод байгаа хэргийн оролцогч буюу хохирогч болон ялагдагч шүүгдэгчийн талаас аль альны зүгээс бол бас хамааралтай асуудал. За ялагдагч буюу шүүгдэгч нь гэмтрэгийн улмаас хохирогчд учруулсан хохирол төлбөрөө нөхөн төлсөн бол энэ бол хөнгөрүүлэх нөхцөл байдалд хамаардаг байгаа. За хуулийн яг агуулгаараа бол гэмтрэгийн улмаас учруулсан хохирол гэдэг яг энэ хуулийн үг байгаа. Тэгэхээр хор уршиг нөхөн төлсөн эсгээ бол одоо төдийлөн эрүүгийн хариуцлагыг хүндрүүлэхэд хамаарахгүй одоо хуулийн зохицуулт байгаа. За гэсэн хэдий ч одоо тухайн өөрийн үйлдэлийн улмаас хувь хүнд болон төрд учирсан хохирлыг сайн дураараа бүрэн хэмжээгээр хэсэгчлэн болон бүрэн хэмжээгээр нөхөн төлсөн эсэх асуудал бол мэдээж эрүүгийн хариуцлагыг оногдуулах хэмжээнд бол бас нөлөөлдөг зүйл бол байгаа. Тийм байна. Тэгэхээр одоо тухайн гин буруутай хүн нь аль хохирол нөхөн төлбөрөөл хуулийн одоо хууль заасан одоо хугацаанд төлөх ёстой болж таарах нь шүү дээ тийм ээ. Тийм. Хохирлыг төлөх ёстой. Төрд учирсан хохирлыг бол гин буруутай тооцогдсон хүн бол нөхөн төлөвлөнө гэсэн юм зохицуулт байгаа учраас агуулгын хувьд бол аль алийг төлөөд орох нь шүүгдэгчд одоо өөрт нь ашигтай гэдэг ийм агуулга гэсэн үг. Тэгэхээр энэ төр нийтийн ашиг сонирхлыг хамгаална гэдэг маань маш том сэдв байж та түр хэлсэн шүү дээ. Тэгэхээр төрийн байгууллагын хүсэлт гэж бас нэг ойлголт байна. Прокурорын өөрийн санаачлага гэж байна тий. Төрийн байгууллага та бүхэнтэй хэрхэн хамтарч ажиллаж байна. Яг энэ төрд учирсан хохирлыг ялангуяа эрүүл мэндийн даатгалын санд учирсан хохирлыг нөхөн төлөвлөхөд хэрэг оролцоотой ажилладаг байна. За ерөнхийдөө бол прокурорын байгууллагын зүгээс эрүүл мэндийн төрийн одоо хяналт шалгалтын байгууллагуудтай бол бас хамтарч ажилладаг байгаа. Хяналт шалгалтын явцад илэрсэн төр нийтийн ашиг сонирхолд учирсан хохиролтой холбоотой баримт мэдээллийг бол прокурорын байгууллагад ирүүлснээр тухайн ажиллагаанд прокурор оролцох боломжтой. За өөрийн санаачлагаар оролцож байгаа тохиолдол бол яг энэ эрүүл мэндийн даатгалын сангаас гарсан зардал дээр бол прокурорын оролцоо бол жилээс жилд нэмэгдэж байгаа. Энэ дээр бол эрүүл мэндийн даатгалын газраас хамтарч ажилладаг иргэний хэмжлэгчээр тогтоогдоод ажилдаг. За мөн даатгалын сангаас тухайн цаг хугацаанд тохирогчор тогтоогдсон хүнд хэдэн төгрөгийн зардал гарсан, хэвтийн эмчилүүлсэн, мэс засалд орсон, за бүр 103 дуудснаас ахуулаад зардал гардаг учраас энэ зардалтай холбоотой баримтуудыг эрүүл мэндийн даатгалын ерөнхий газраас баримтуудыг гаргуулж хэрэгт авсрахсны үндсэн дээрээс прокурор шүүх уралдаанд оролцохдоо тухайн нэхэмжлэх эрх үүсэж байгаа гэсэн үг. Тэгэхээр ерөнхийдөө төрийн байгууллагуудтай бол уялдаатай ажилладаг. Энэ ажиллаж байгаагийн үр дүнд бас жилээс жилд нөхөн төлөх энэ хэмжээ нэмэгдэж байгаа. Нөхөн төлөвж байгаа хэргийн тоо бас нэмэгдэж байгаа гэж би харж байгаа. Нөгөө талдаа бас асуумаар байна л да. Төр нийтийн ашиг сонирхлыг энэ хамгаалах ажил та бүхний бас ажлын ачааллыг нэмж байгаа болов уу гэж харж байна л да тийм ээ. Ажлын ачаал нэмэх гэдгээсээ илүү одоо прокурорын чиг үүрэг байгаа.
Тэгэхээр одоо ерөнхийдөө үндсэн хууль зааснаар бол прокурор нь хэрэг бүрт мөрдөн байцаах ажиллагаанд хяналт тавина, ял илүүлэх ажиллагаанд хяналт тавина, шүүхэд төрийг төлөөлөх ажиллагаанд Монгол улсын нэрийн өмнөөс төрийн нэрийн өмнөөс оролцоно гэдэг энэ одоо чиг үүрэгтэй зайлшгүй салшгүй хамааралтай. За түнчлэн дахиад гэмтрээс урьдчилан сэргийлэх чиг үүрэгч хүртэл прокурорт байдаг. Тэгэхээр энэ агуулгаараа бол бидний хийдэг ажлын нэг тал гэсэн үг. Ерөнхийдөө бидний зориод байгаа тэр хүний эрхийг хангах, хүний эрхийг хамгаалах, нүхэн сэргээх гэдэг агуулгад л ерөөсөө орж байгаа. Тухайн төрийн одоо төрд учирсан хохирол буюу одоо энэ тохиолдолд эрүүл мэндийн даатгалын санд нүхэн төлөгдөх ёстой тэр зардлыг төлүүлснээрээ дараагийн иргэнд үзүүлэх эмнэлгийн тусламж үйлчилгээний тэр төрийн төсвийн мөнгийг бол одоо тэг гаргуулж байна гэдэг энэ агуулгаараа эрүүгийн хэргийн шийдвэрлэх ажиллагааны бас зорилтод нийцэж байгаа л гэж харж байгаа. Магадгүй бас гин буруутай хүн нь энэ нэг зорилтыг бас ойлгож ухамсарлах хэрэгтэй юм шиг байна л да. Тийм магадгүй ойлгохгүй энийг хүлээн зөвшөөрөхгүй ч юм уу тэгж хандах хандлагууд бас байдаг болов уу? Яг практик дээр яадаг бол хүлээн зөвшөөрөхгүй тохиолдлууд бол байгаа. За би энэ одоо хэргийн хүрээнд энэ хохирогч надаас одоо жишээлбэл 500 сая төгрөг баримтаар нэхэмжилсэн шүү дээ гэдэг ийм агуулга ярьдаг. За мэдээж хэрэг одоо хууль эрх зүйн мэдлэг дутмагаасаа болдог одоо өмгөөлөгч оролцоогүй тохиолдолд ч юм уу иймэрхүү асуудал бол гардаг. Энэ тохиолдолд одоо хэрэгт бол эрүүл мэндийн даатгалын сангаас хуульч мэрэгчлэтнүүд иргэний нэхэмжлэгчээр тогтоогдсон хэргийн материалтай шүүгдэгч, яллагдагч бол одоо хэн аль нь танилцсан байдаг учраас прокуророос болон мөрдөгчөөс энэ хуулийн зохицуултыг бол тайлбарлаж өгснөөр за энэ бол зайлшгүй одоо би хэрвээ шүүхээр гэмбуруутай тооцогдох юм бол надаас гарах зардал юм байна. Энэ бол хуулийн Монгол улсын хуулиар зохицуулсан зохицуулт юм байна гэдэг агуулгыг ойлгосны эцэст бол энэ дээр бол төдийлөн маргах тохиолдол бас цөөн байдаг л. За тэгэхээр подкастын төгсгөлд Баянзүрх дүүргийн прокурорын газраас ер нь төр нийтийн ашиг сонирхлыг хамгаалахад энэ хууль эрх зүйн мэдлэгийг олон нийтэд хүргэх зорилгоор ер нь ямар ажлууд хийж байгаа вэ? За манай дүүргийн прокурорын газраас за төр нийтийн ашиг сонирхлыг хамгаалах дээр бол одоо шүүхэд төрөлтөлөх хилцээний прокурор иргэний хэрэгт бол хэмжлэл бичих байдлаар оролцдог. За түнчлэн мөрдөн байцаалт хэрэг бүртгэх мөрдөн байцаалтын ажиллагаанд хяналт тавих хяналтын прокурор нэг бүр тухайн ажиллагаанд оролцдог гэсэн үг. Сая дурдсанчлан өөрийн санаачлагаар эрүүл мэндийн даатгалын санд учирсан хохирлыг нүхэн төлөвлөлттэй холбоотой өөрийн хяналтанд хянагдаж байгаа. Одоо хүний эрүүл мэнд хохирсон аливаа хэрэгүүд дээр одоо даатгалын сангаас гарсан зардлыг нүхэн төлөвлөхээр одоо хяналт тавьж байгаа хэрэг бүр дээрээ оролцдог байгаа. Энэ талаар одоо манай прокурорын байгууллагаас бол 45 хоногийн нэгдсэн аян бол зарлаж одоо үр дүнгээ бол үзсэн байгаа. За энэний хүрээнд одоо нийт тухайн нэг прокурорын газарт хяналтанд байгаа хэрэгүүдээс одоо нийтдээ 62 хэрэгт нийт 470 орчим сая төгрөгийн эрүүл мэндийн даатгалын санд учирсан хохирол төлбөрийг мөрдөн шалгах ажиллагааны явцад бол одоо тогтоож энэ мөрдөн шалгах ажиллагааг бол хийсэн байгаа. Эхнээсээ тухайн хэрэгүүд бол одоо шүүхээр шийдвэрлэгдээд тухайн эрүүл мэндийн даатгалын санд учирсан зардлыг гэмбуруутай этгээдээс нөхөн төлөвлөх ажиллагаа хийгдээд эхэлсэн байгаа. Ийм үр дүнтэй ажил арга хэмжээг бол зохион байгуулсан. За баярлалаа. Өнөөдөр би нийтэд учирсан хохирол ялангуяа эрүүл мэндийн даатгалын санд учирсан хохирлыг эрүүгийн гэмт хэрэгтэй хэрхэн хамтдсан шийдвэрлэдэг талаар Баянзүрх дүүргийн прокурорын газрын ялтын прокурор Ганчимхтэй харилцлаа. Мэдээлэлсэн танд баярлалаа. За баярлалаа. Про подкастын 172 дахь дугаар та бүхэнд хүрэлээ. Подкасттай холбоотой санал хүсэлтээ Улсын ерөнхий прокурорын газрын олон нийтийн харилцаа албанд ирүүлээрэй.